Хөшөлдсөн их мананг туулж хөлийн чилээ гаргая гэвэл хүрхэрсэн их голыг үзэж хүннүү уухай сонсъё гэвэл сүмбэрлэх их уулсыг өгсөж сүр жавхланг нь мэдрье гэвэл сүргэлсэн их шувуудтай чуулж сүүн сэтгэлийг сүсэглэе гэвэл сүүлчийн диваажин увсад очоорой. Сүрлэг хархиран торгон салхи хацар илбэ сүүн давалгаатай ус нуур толидон мэлтийгээд зүрхэн юудэн уул эцгийн судлаар ханхайгаад зүймэл газрын зэрэглээ тэнгэрийн салхитай яралзаа. Тийм л нутагтаа миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зон олон энэ биений минь үл тасрах нутаг нэ. Мөндөрлөх их бороонд норж мөн чанарыг таний гэвэл мочирлон ургах чацарга намталж мөр замаа милай гэвэл мөргөлийн замаар даянчилж буяны хишгийг хүртье гэвэл мөөгөт тайга даянчилж буруугүй зөвөөр амьдаръя гэвэл мөнхийн диваажин увсад очоорой. Үүлэн өмөрөг газрын энгээр зураглан нүүгээд үдшийн намуухан сэвшээнд залуу хос алхлаа. Үнэний төлөө хөвгүүдийн сургаалыг түүхүүрнэ үлгэрийн цэнхэр орон минь бодол эзэгнэн оршоод. Тийм л нутагтаа миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зон олон энэ биений минь үл тасрах нутаг нэ. Эрчилсэн хөх салхинд алгадуулж эр зоригоо чангалъя гэвэл эрэмгийн хурдны нуруунд сууж эрийн хийморь сэргээе гэвэл эгшигт хөөмөө эклийн татлага сонсож элэг зүрхээ хөглөё гэвэл эгэл ардын эрх чөлөө гэдэлж энгүүн дураар жаргая гэвэл энхийн диваажин увсад очоорой. Аргалын утаа угжил байдаг тэндгэр минь би Алтай уулсан дүнхийжил байдаг тэнд бодол минь би. Шаргал талаар хөлтэй найрамд уянга минь би. Сардаг хөхий уулсын ширхэг чулуунч зүрхэнд минь би. Дэлгэрсэн цэцгийн өнгөн дуусаж дэндүү сайхныг мэдрье гэвэл дээжилсэн аршаан голоо самсаж дээд тэнгэрт ойртъё гэвэл дэвэрсэн их омогтныг таньж дэг ёсыг суръя гэвэл дээдсийн удамтай нөхөрлөж дээлтэй ах дүүс болъё гэвэл дэлхийн диваажин увсад очоорой. Тийм л нутагтаа миний цэнхэр хязгаар тэнгэрийн диваажин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зон энэ биений минь үл тасархай.. Одод хөвөх нууранд шумбаж, онгод хийморой сэргэе гэвэл, огторгуйн далай найраг сонсож оюун эмэлмийгээ нээе гэвэл, гал сэтгэлтэй бүсгүйтэй ужирч гарын цайг нь ууя гэвэл, ган сэлэм исгэрүүлсэн галдангийн нутгаар морилъё гэвэл, газрын диваажин увсад очоорой. Нутаг.